Сайн бацгаана уу? Та бүхэнд хүмүүлийн ухааны сургуулийн сургалтын цахим платформ болох Canvas-ийг эцэг асрал хамгаалагч нарт зориулан хэрхэн ашиглах заавчилгааг хүргүүлж байна. Та интернет хөтжөөрөө дамжуулан humanities.instructure.com гэсэн хаягаар нэвтэрч орно. Имейл хэсэгт та хүмүүлийн ухааны сургуульд бүртгүүлсэн хаягаа бичих ба таны нууц үг тухайн суралцагчийн регистрийн дугаарын сүүлийн 8 оронтой тоо байна. Ингээд та уг платформд нэвтэрч орсноор тухайн суралцагчийн хичээлийн үйл явцыг ажиглах хяналт тавих боломжтой болно. Танд эхлээд Дашборд хэсэг харагдах бөгөөд энэ нь суралцагчийн тухайн улиралд сонгон судалж байгаа хичээлүүдийг харуулах болно. Дэлгэцийн зүүн буланд байрлах Courses-ны Home хэсэгт тухайн хичээлийн танилцуулга багшийн мэдээллийг харуулна. Announcements хэсэг нь тухайн багш оюутнуудад зориулан оруулсан хичээлийн талаарх зарлал мэдээллийг харуулна. Syllabus хэсэг нь тухайн хичээлийн үйл явц, дэлгэрэнгүй мэдээллийг харуулна. Modules хэсгээс хичээлийн лекц, семинарын материал, видео бичлэг болон нэмэлт контентуудыг харж болно. Assignment хэсгээс хичээлийн даалгавар, дасгал ажлуудыг харж болно. Quiz хэсгээс хичээлийн явцын болон улирлын шалгалтуудыг харж болно. Grades хэсгээс хичээлийн явцын болон улирлын эцсийн үнэлгээг харж болно. Ингээд та суралцагчийнхаа хичээлийн үйл явцыг цаг алдалгүй харах, ажиглах, хяналт тавих боломжтой боллоо.